Сайн мэцхан уу? Сэлэн аймаг мандал 4-р сургуулийн 9-гийн анги би нэмд орж байна. За би Сэлэн аймагаас зүүн арай сумасаа 4-р сургуулиасаа ингээд төлөөд анх удаа оролцож үрж ирж байгаа. За энэ жил болохоор ерөнхийдөө бусад хүмүүсийн зургуудыг хараад ер нь ингэж хийж болох юм байна гэсэн санаа туршлага хөрөмтлөл одоо явах гэж байна. За өөрийнхөө одоо энэ хийх болсон шалгаан гэвэл одоо ерөнхийдөө багш маань оролцоод үзээч тэ энэ жил анх одоо нэг оролцоод үз гэсэн санал тавьсан. Тэгээ би тэр нь ч гэсэн оролцож үзэх хүсэл төрөөд энэ жилээс улам бүр ирэх жил бол хэрэг болвол цааш тийм болвол тийм өргөжлүүлэн оролцох хүсэлтэй байгаа. За энэ болохоор барын холоор кальцийн холоорууд нь өнхөн өнгө үзүүлдэг байгаа. Барын холоор одоо агаарт спиртийг уралд орсноор халах урал явагдсанаар одоо энэ цэнхэр өнгийг үзүүлсэн. За яг тэр цэнхэр өнгө үзүүлсэн гэсэн мэт л ер нь бол барын холоор өөр жоохон баг зэрэг өөр өнгө үзүүлээс боловч нэг агаарт хит удаан байсны улмаас спиртийг хит уралд ороод хүүхэн үзүүлсэн. За харин кальцийн болохоор яг одоо бүрэн хөвөндөө шингэж өгснөөр одоо дэлгүүн дээр илүү тод улам шар өнгийг үзүүлж өгсөн. Үүнээс одоо туршиж чад тийм ирэх жил улам өөр илүү зүйлийг хүсэл эрмэлзэл надад төрсөн. За өнөөдрөөс үйл ажиллагаа нь үнэхээр сайн болж байна. Анх удаа оролцож байгаа хурж ирж зарж үзсэн маань хэрэг гарлаа. За цааш хэрэг бодож уламжлагдж явбал хүсэл эрмэлзлийн өнөөдрөөс улам их төрж байна. Дараагийнхаа одоо үйл ажиллагаанд чинь тэгээд одоо хийх зүйлээ хүртэл одоо бодож бусдаас турших хөрөмтлөж авлаа өнөөдөр үйл ажиллагаагаар.